Хүлэг эрдэнийхээ хэмэрцэнгэгч хөх Монгол төмнийхээ энэ өдрийн төмөн амар амгалан айлтхан мэдчлээ. Үндэсний ус соёлын дээдлэгч DDH компанитай хамтран хүргэдэг Эрдэмт байжт Эрэмгийн хөлгүүд цаврал нэвтрүүлгийн ээлж дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Үндэсний ус соёлыг дээдлэгч DDH. Манай энэ удаагийн зочин хамар Төв аймгийн Баян Цогц сумын харьяат Монгол улсын тод манлаа байж Даштаржийн мөнхөд заатаад байна. Ардын хувьсгалын түүхт 101 жилийн шигшмэл морд их хурд уралдаанд их хурд 9 уралдаанд их насны морд төрүүлгэн уяачин Эрдэм ухаанаа гайхуулсан тод манлаа уяачтай ярилцахаар студид урьж авчаад байна. Үзэгчд минь анхаарлаа хандуулна уу хэмээн урьж байна. За сайхан үлдэж гэнэ үү мөхтхаа? Сайн байна уу? За сайхан намарч гэнэ үү? Сайхан. Сая хэлсэнчлэн өнөө жил одоо морины ивэл бар жилд хамгийн одтой өмтэй наацаа уяач гэдэг бол одоо таныг нэрлэхээр байна. Яа тэгэхээр уяачин Эрдэм ухааныг шалгадаг их насны мордын уралдаанд 2 чансаа өндөр уралдаанд их насны морд төрүүлэглээ. Баяр хүргье. За баярлалаа. Төрийн наадам гэхгүй ер нь л одоо томхон наадамд их насны морд төрүүлэх юмсан гэдэг хүсэл уяач болгонд байж байгаа юм а гэж. Тэгээд тэр тусмаа одоо түүхтийн 101 жилийн үед их насны морь төрүүлгэн гэдэг бол энэ олон тэр хүйдэл удгийн дэмжиж морь үжирсэн хүн болгоны л одоо цээжингүний хүсэл байсан баг. Одоо тийм чинь уяач болгоны л одоо хүсэлтэй. Тэгээд 101 жилдээ бас нэг их насны морь төрүүлэгч юм. Ер нь морь харагдуулчих юмсан гэсэн бодол. Морь өгдөг хүн болгонд л сүүлийн 2-3 жил бол ер нь байсан тийм ээ. Тэгээд одоо яг надад тэр өвдөхөөл нь таарж их насны морь 100 жилийнхаа төрүүлгэсэн сэтгэл хөндөр өгдөг. Дүүгүүр хээр гэдэг энэ нэг одоо нөгөө Оюнбаатар эрдгээр шидсэн чулуушиг лөө явдаг энэ сайхан морь сүүлийн 3 жил дараалал та том улс усын уралдаануудаас айраг алдахгүй наа билээ тийм ээ. Тэглээ. Соёлонгоос нь эхэлж анх хэлсэн гэдэг. Соёлон морь улсад дөрөвдөг гээд хавчин морь баруун бүсийн хотгоод урд төрүүлээд энэ жил 7 настай морь тэгээд 100 жил 101 жилийнхаа их хурд наадамд 2 том наадам сайхан төрүүллээ. Хэр морины эзэн Баянгор аймгийн Баацхан сумын харьяат Сөрөнжөөгийн ихтер гэж залуутай ер нь ямар учрал тохиолоор танилцаж та хоёр маань нүгэ хэвлэх болсон юм бэ? Төрөөгийн ах нь Ибагаар нэг залуу байдаг. За элбэг сайхан. Тий. Тэр энэ хадаагаас нэг 2 дааг аваад тэгээ хадаа надад нэг сагуурын төл дааг бэлгэн төгсөн байсан. Тэгээ намар өдий төгтөл бахта даагаа аваад ирэхэд миний даагаа хичээлээ болчих. Тэгээ нөгөө чинь над дээр ирээд дааг авчирч ихэд орой болцсон байсан. Таны хүн байхгүй гэх нь. Гэж одоо энд хоноод юу. Дааг магаа хооллоо сайхан хоноод. Тэгээ ойлоо манад тэр орой ярьж өөрөө танилцаад тэгээ онс. Тэгээ тэрнээс хойш утас ширээмсээр баян мормолоос угаал ярьдаг байсан. Тэгсэн чинь нэг ламигийн болдог жил одоо 19 онд юм уу. Стад манай энэ та 82 бүсээр ирэх үү гэдэг тий. Би өөрөө одоо очиж чадахгүй магадгүй хүүхдүүдээ болчих. Тэр жил ч бас гантай байсан. Тэгээ чинь өвс ногоог нь харж байгаа та хоёр нэг хайтахан газар буулгаад ус мөсийн зохицуулаад өгөөрэй гэсөө тэгээд яхаа явуулаад. Тэгээд дүүгүүрээр чинь тэгэхэд хязаалуураа өгчээсэн. Сумандаа оролдчихад бас нэг гид зүүзээ нь болж өгдөг баха. Гидзээ тавьчаад ирээс болохгүй ингээд. Тэгээд би нэг хөөрөө ташин тарагуулээд л байлгаж за манай хүүхд чинь тэгээ үзүүрийнх нь манай хүү яаж их бах энэ цэрэнж очих гэсэн. Цэрэнж очин тэгээд энэ жорч үзүүрийнх нь юмгаа би одоо жиж бол хөөрөө тарлаад би энэ ахунаас шүү дээ. Би тавьдсан юм байна. Зураг фэйсбүүкээр үзэж байгаа л тэгээд аялаа жаал гэж нөгөө тэндээ айрагчдээ. Бүстэй айрагдаад. Тэгсэн намар нөгөө төрөөшний хайх дээр ихгүй ахан л ирж байгаа юм чинь. Зургийг явуулаад одоо энийг яах морь ийх үү азраг тавих уу? Яамаар та нэг санаагаа хэлээд байж гэх. Морь ичихгүй да. Морь хийвэл зүгээр юм биш гэсэн чинь. Хизээ засах гэж байна. Одоо энэ намрын данцаар өнгөрөөл тэгэл жоон зэрэг оруулаад засчихгүй гэсэн. Тэгээ засчлаа. Одоо 12 тончлаа. Нуруугийн тэнэлэх үү гэж. Тэгтэг нуруугийн тэнэлэг гэлгэжсэн чинь. Морь мол орж ирэхээр болж исэн чинь дахиад ярдгий. Хаа одоо хээр мөрөө танилууг өөрийгөө танилууг мөр байна. Та нэг 2-3 одооны зураг үзээд болохоор юм байл аваадах чи. Тэн дээр орол игээд төрөөд болтгоо гэдэг чи. Тэгээ за яах вэ тэгээд би үзэж харжаад яг 3-4 одооны зураг ирлээ 5 одоо намар оруулж ихээр бол тэгээ аваад ирсэн өөрөө засчих гээд мөр илгэсэн юм чи одоо. Ер нь аваад үзье соёл мөр гэж бодод. Тэгээ авчираад байсан үйл хөдлөгээ хийсэн ер нь хитайхан чи хөнгөн бэлэн маягтай юм тэгээд сэтгэлд болмоос юм шиг санагдав. Тэгээд үйл ажиллаж яаж байгаа энэ цагаан усны болоод байсан. Тэгээ 100 их хурдтай хитайхан байгаад байсан. Тэгэл тэр жилээрээ тулсад харагдчихсан.
Тэгэл тэр ч одоо өөр ах 2 болсон хоёр та. Тэгээ цаймар бас нэг таарах байсан юм шиг байгаа. Тэгээд надаас асууж би асуулж тэгж мөрийч надад тэр чинь ингэ 100 101 жил төрүүлэх цаанаас нь зураг байсан юм байл гэж бодсон. Яслаа тийм байна. Хазар болсон бол юу нь яах байсан болоо? Азраг болсон бол ишээл хурдан байх байсан багт. Тий. Ишээ азрагч арай бас километр нойрхон болно. Тэг өөрөө билүү урттай. Тэгэд им махтаа бас зүгээр азраг болох байсан баг. Та юуг нь харж байгаа за ер нь сайхан ихмээр болох чиг шийдсэн юм бэ? За би ер нь тэгээ яг зүгээр өөрийнх нь тэнцлийг харсан. Өөрөө бас тэнцлээ суудаа сүүлийн үеийн улсууд чинь гайг болгоноор азраг тавиад байгаа юм чи. Мөр хийчихвэл зүгээр ч мөр болмоор юм шиг. Ер нь өөрөө тэнцэлтэй тийм ээ. Нөгөө баачкилэр хайрцагтай багт нэгдэг шиг тийм хайрцагтай хаашаа оргишаа хайрцагтай ер нь тэгээ тэнцэлтэй болсон байхгүй юу. Тэгээ барай хөлөө байхгүй ер нь зүгээр юм шиг санагдав. Өөрийн чарааг үлдээ зүгээр зургийг харж байгаа л засаад мөр хийчих гэсэн. Тэгээ нөгөө хоёр чинь юунч дуулахтаа засцсан. Тэгэл намар зассныхаа дараа л тэн дээр өчгийг гэл тэгээд орж ирсэн. Соёлын жилийн чинь улсад дайрагдаад давхар уягаар уралдлоо. Уралдааг. Тэр жил чинь нөгөө ганцхан улсын наадам. Тийм улсын наадам нэг үзэгчгүй хийсэн шүү дээ. Тийм. Тэгээд л тэрсээ авчиг мөрөөс хурдан байсан юм а. Тэгээд улсын наадам хойшлоод бас тэгээгүй л яах ч дөрүүлэгч байсан юм бэл яаж мэдээ хурдан байсан. Тэгээд овдод ч дөрүүлсэн. Өнөө жилийн тухайд бол би чинь хачин сайхан хурдан байна л гэж харж байгаа. Өмнөх жилүүдтэй нь ялангуяа өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад дэмжлэх хэрмэрний үе хэр байсан бэ? За ер нь зүгээр сайн байсан. Гэхдээ улсууд бол ягаа зүгээр яг их хурд дээр мурддаг шиг мурдж чадаагүй л те. Дунд нь бас тахил нь орж гараад хоёр сунгаан дээр бас тахил нь хойшлоод энэ болохгүйсэн. Тэгэхээр нэг энэ жил яг нэг цомхон сунгацсан 3 дөрвөлхнээ сунгацсан байсан 10 эдэн мөр тахивдаг. Эхний сунгаанд манай тэр инжийн амраагийн хээрмөр өнгөлөд хээрмөр ард дээр нэрсэн. Дунд тахил дээр их хол ирсэн. Тэгээ найтайхан болж байгаа юм болчихоор юм байна гэсэн чинь их сунгаан дээр нэг 7 км 4-5 мөр хөдлөсөн чинь бүр явдгүй. Тэнгүүд нь би суунгууданд тавцсан. Сууж байгаа юм зүтгүүлээд явах. Тэгээд ер нь жоо хөндөөр авчаад өндөр нэрлэхгүй байгаа маань гэдэг. Мордтлон зөөлөн тулгаж хөлслөөд сайхан хөлсөөр намрааж чад. Тэгээ мөртөлцсөн. Тэгээ тэр ажилламж таарсан юм. Улс сайхан ус төрүүлнэ лээ. Их хурдд бол ер нь хачин байсан. Энэ мөрийг дандаа тэгтэй байдвал бас омгш морлон байл. Хурдын авьяанд тий одоо бол хээрмэр зөв сайхан байна төрүүлнэ. Улсад бол та бас төрүүлнэ ч гэж хэлэхэд хэцүү л байсан байна тий бас нөгөө өмнө нь бас нэг жоохон тийм өндөр авч гарч өндөр авчаад их сунгаан дээр явж өгөө байхгүй. Баг сунгаан дээр нь их хурдан байхад бас нэг газрын үзүүлчигээд нэг уулууд нь өдрөө сорилгоод тэрэн дээр нэг жоо амар дуухан байсан мөр өндөр авчаад тэгээд их сунгаан дээр нь хол бэлгээтэй нь болдоо батамататай бид нар нийлс язран тэр тэнгуут нь ихмөрөө нийлмэр байсан надад тусад нь сунгачмаар санагдаад болдог. Тэгээд тусад нь энэ чавтайгаа нийлээд хоёулаа 5-6 мөр төгөлсөн чинь бүр юуч яваан байдгүй. Тэнгуут нь тамир хээр азаргаа зүйсэн явуулсан. Тэгээд тамирын хээр азар гард дээр хээр мөр өнгөндөө ирэнгүүт үзүр дээр суумар маягтай болгоод би татаа авчихгүй. Тэгээд энэ ерөөсөө яг хийсэн ажлаа утсан айхтар алдаатай юм хийгээгүй юм чи. Би энэ хөндөр авчлаа гэх. Ер нь хөндөр авахаас өөр юу авах вэ гэл. Тэгэл зөөлө хөлслөөд ирсэн. Ер нь өдөр болгоо хөлслөөл. Тэгсээр гол мурд талцсан. Зөөлөн сайхан нэмнээр гоодлоод ирсэн. Тэгээд тэрэндээ сайхан бие намраа өндөр нэрлэл. Ер нь жил тэгээд ер нь соёолондоо бол тийм гавчиг энтертэй бол хурдан байсан. Энэ жилийн юун дээр бол жоохон тийм таквлын жоо орон гар маягтай болцсон. Дунд таквл дээр сайн байгаа. Эхний таквл дээр ерөөсөө айхтар явахгүй байсан бол дунд таквл дээр жигтэй хурдан болчихтой би бас эргээд айтайхан уян зөвөр таквлд нь гарч ирж байгаа юм их сунгаан дээр явах байсан. Тэгээ энэ жилийн хувьд бол яах вэ? Бас нэг юм таарсан юм шиг лээ. Төрийн наадам тэр төрүүлээд ороод ирнэ гэж та ер нь хэр бодсон? Ер нь хэр одоо бас дотроо эр хүний л дотор имэйл хазаартай мөр гэж тийм ээ? За ер нь бол би зүгээр айрагдах нь бол авах айрагдана гэж бодож байсан. Тэгээд тэрийнхээ наадмын хөндлөөд дээл хувцас өмсөөд их насны мөр ер нь хазрах мөр мордуулж өгдгийг гаргаж мөрөө мордуулж хувцас өмс мөрөө мордуулж өгчөөд тэгээд ирж ихтэй яаж хаад. Ер нь орох нь бол лав орох гэж бодож байсан л да. Тэгээд төрүүлийн их хэмжээнд бол бодог. Зөвөр яг нь хар мөрийг төрүүлчих бах та тэгээд нэг 3-аас өргөшөө орох нь бол орох гэж бодож байсан. Ер нь мөрдний багцаа сонсоод хар мөрийг их хурдан мөр хийчихгүй. Тэгээд энэ жилийн хувьд хэр мөр яг зүгээр гоё сайхан зөв тавигдсан да сайхан төрүүлж.
Би бол таныг тэр хөлсний хашааны гадна хоёлоо уулзсан шүү дээ. Би хүлээгээ зогсож байдаг. Тэр төрүүлж яригдсан мөрдөө. Тэгэхээр таныг яг ингээд дээл хувцас бүгдийн сайхан өмссөн мориод асууд яхад за мөхтөх бол ер нь бол нилээ ихтгэлтэй байж хүүхнээр. Тэгээд тэр нэг бүр урдаас нь амдаж очиод асууд хүүхдээ болгодгүй юу? Тэгээ ер нь мордуулчаад ер нь хүн болгон л гордсон шүү дээ тийм ээ. Гэхдээ хурдан байсан мориод гордохоос яхаа. Тэгээд ер нь л орхон бол орчих واخ гэж бодчихсон. За тэгээд төрүүлээд ирлээ. Гэхдээ мэдээж таны хувьд бол одоо төрийн наадмаас анх удаа арай хүртээгүй. Гэхдээ энэ жил бол онцгой жил. Хүний амьдралд нэг л тохиох 100 жил. Тэгээд нөгөө бид наадмынхаа төрүүг бол их мороор хэмждэг юм чинь. Одоо та бол 100 жилийн наадам эзэн сууж штэ. Тэгэхээр илүү байх уу? Ер нь хэр их догдолсон бэ? Одоо сэтгэл хөдлөл байлгүй яах вэ? Тэ тэр чинь бүхэл бүтэн 100 101 жил яваад их насны мөр одоо сүүлийн хэдэн жил хүн болгон одоо мөр үйтэй хүн болгон мөрөж ийсэн юм. Над дээр тэг төхөөнд харахтай. Сэтгэл бол хөндрөөс л та. Ер нь их хурд тосны газар төрүүлэгчэд тэгж тогтолж ийсэн. Энэ жил бас их мөр төрүүлэхэд бас улсын наадам 100 жилд их мөр төрүүлэхэд бас нэг тийм тогтолж илээ. Тэр хүн ч бас баярлалгүй байх. Тийм ээ хүсч хүлээж ийсэн юм байх тэр. Тааш тэгтээ урд нь ч бас нэг 2008 онд билүү дээ. Улсын наадамд их мөр төрүүлэгч ийсэн шүү дээ. Хүүхдүүд ирээд амуун зэн баригддаг. Гомбтын буурлмөр хүүхдүүд төрүүлээ. Тэр үед нэг наадмын хуулиар нэг ухрааж барьдаг байсан. Тэгээд амуун зэн дэрэгдсэн. Хар мөр төрүүлээд. Ямар ч байсан өмнө нь бас их мөр төрүүлэгч гэсэн хүн. За тэгээд давхар уу их хурд дээр бол одоо хачин сайхан гоё үнэхээр л одоо яг ингэж үйж чаддаг бол гэж бодсон. Тэр улсын наадмын ард дээр их хурд болтол та ер нь ямар ажил хийсэн бэ? Ер нь яаж тэр одоо хурдан сайхан байгаа эрийг хадгалж илүү сайн болгож чадсан бэ? За тэгэл амралтын сайхан өгсөн дөө. Ер нь амралтын сайхыг бол тулгаж ганцаар ингийн 5 км ажил хийгээл тэгэл. Тавьсан. Ерөнхийдөө хурдан байгаа зүв байгаа мөрөнд өшөө юу илүү юу ихтэй тэгэл. Өөр биеийн сулчихгүй шиг тэгэл бай сайхан барьж байгаа амар тухай байж тавьсан. Тэгээд өшөө илүү хурдан байлээ тэр. Ер нь их хурдын мөрдөл бүгд хурдан байлаа шүү дээ энэ жил. Ер нь насны мөр гэдэг насны мөрний уралдаан гэдэг л тэнд л бас нэг самсаа ширхээр уралдаан болсон баг тэр. Үзүүр дээр тэрний бөөгнөл 5 6 мөр таралж байгаа энэ төр. Одоо сүүлд би ингээд бичлэг заримдаа үздэг. Тэгэхээр дээрээс нэм 4 5 мөр харахгүй хурдан байсан. Их хурд дээр бол за өнөөдөр ч тэгээ түлээлттэй. Ер нь одоо эвтэрт ч байд юм босод хүмүүс өнөөдөр их фермер төрүүлнэ гэж ер нь хэлсэн болов? Ер нь зүгээр би сайн тахын төрөөдөл сайн тахна гэж хэлсэн. Эрмөр бол энэ жил одоо өнөөдөр сайн тахна бол авхан тах. Ийм гоё мөрдчих ч одоо шаах л гэсэн. Харахгүй гоё байсан л та. Шөн дээр өөрөөр нь манжаах зүгээр яг тэр үйл дээр онтаар ингээл ханшоор нөр газар тулчих галаас байхгүй. Тэгээ би яг тэр зургийг авах гэснээс мөрөө сэрээчих юм болов гэж зургийг авах. Тэгээ болорчл өнгө гişүү бидэд нэг цуг онсон юм. Энэ лүнгийн энэ хинтигийн цаатлын замын ордор тэр чанс тэгээд болорчл өнгө гişүү өрмөрөө манаад. Би төрөө өтөр эрмөрөө манаад ингэ цуг онсон. Тэгээ тэр өглөө өөрөөр унтж байгааг харж ер нь за ер нь болцсон юм байна даа. Лавх орох юм байна. Тэгээ төрөө чи эрмөрөө унтж байгааг харснаа чи гэсэн чи харсаахаа сайхан янз унтчихлээ. Би яг төрөөч яг дагаад л явсан байхгүй юу? Би ч яг нөгөө за тэдэн зэх юм хцаа намайг дуудаараа олондын хараа шүгчээд машин доор сунтаад гэсэн. Төрөө бол яг байрал ингээл шинэгээр нэг дэгдэг гэл мөр ядж байгааг бол энд ихэр л унтчаад нэг хээрмэр чинь. Тэгэл нэг төрөө чинь энэ хээрмэр мөрчин жингээ унтлааш таахаа гэл. Одоо наа чинь зүв байгаа мөр юу идэв жоохол юм бол. Өөр хоолоо тааруулаад амарч чаа. Сайн амарсан бол уулаа гэсэн. Сайхан амарсаа л гэсэн. Тэгэл аваад ирсэн нэр нь хурд дээр бол хачин сайхан төрөлсөн шүү. Тэр харин яг нөгөө хоол унтаад байгаа сай одоо унтаж амраад тахлаар хоол нь багтахгүй юу гэсэн багтдаггүй юм байна тий. Тэр чи ерөөсөө л одоо уягдаад одоо чин гэц үзэн жангарчихсан байгаа юм чи яг л тэр саваараа л дүүрээ задаал унтчихж байгаа байхгүй. Тэрнээс тэгээ яг зөв одоо онцлог л доо. Өөрөө хөнгөн сэтгэлтэй мөр бол гизээг өвөд олоод тогтоохгүй юм бат. Хээрмөр чи хөнгөн ихтэй гиз үзээг гайхтар өвөд идэг. Тэгээ сайхан амралтанд хараад. Тэгээ сайхан төрүүлнэлээ. Та тэр бүр нэг өөр болцоод өөр байсан л да гэж. За сайхан амраад байсан юм байна. Тэгэл ууч нөгөө төрүүлэх адууны шинж байдал ямар байд юм бэ гэж ярихаар олон л зүйлүүд хэлдэг. Хээрмөрн дээр ямар хуу байсан бэ? Одоо ямар яг одоо хачин гоё болсон та нэг үгээр хэлээч. Яг тэгэл мөнгөн одоо ерөөг хачин гоё болсон. Тэгэл бүх одоо нэгэн хялгсан судснууд нь тэр тодорчсон.
хараа мараан сайхан тийм гурц улчихсан тийм сормоос мормоосон дээр үгээд мэнг зингийн хөөч гисэн тийм эсэлт. А нөгөө төр тагнаад нь бас мэнг гарсан уу? Тий, тагнааных нь мэнг хөөгөөд өргөшөөс соёноос өргөшөө таваад орцсон энэ. Тэгэл ер нь зөв байгаа мөрний юмнууд мэдрэгдээд эсэлт. Тэгээ сайхан идэл унтаал амраал гэгэлцэх юм байхгүй тийм чинь. Сэтгэл нь сайхан тогтоо тайван байгаад байгаа мөр чинь зөв байгаагийн шинж байхгүй. Амар идэж чадахгүй, амарч чадахгүй шинжингээ холхиод байгаа мөр чинь болохгүй байгаа гэдгээл хэлээд байгаа болох. Ер нь ч юм бол идчих цагтаа идчихээ тэгэхээр амраад тэр чинь амрах нэг цаг гарan 2 цаг шугам амарчиж байгаа мөр юм чи. Тэгэл нэг 3 4 цагийн хоол 4 цаг гарны хоолтой л очиж байгаа байхгүй. Таасаа ярьлаа хээр морийг бол нэг одоо их хур дээр бол яг санаандаа хүртэлгүй нэг ингэж үйдэг үл гэж бодтлоо байсан юм а гэж. Энэ морь үйсэн энэ бол та бол одоо Монголын хурдан морины дүүхэнд бас тодор ярих гарамгай одоо онцгой амжилтад үзүүлсэн байж байна. Тэгэхээр яг тэгж бодогдож одоо санаандаа хүртэл үйж чадсан өөр ямар хатуу байсан болоо ямар хурдан хөлөг байваа. За тайж галтрыг нэг 10 онд бас нэг тэгж үйсэн баг гэж боддیں۔ Дугаараа тоглоулыг үзчихэд ирлээ гээд ирсэн. Улсад дайрект газарнууд үзэж байгаа юм гээд. Тэгээ тоглоыг ирж үзчихэд ирлээ. Тугал арайж орчхоор юм шиг байна гэдэг. Энэ галтар зар та чинээнд бол байсан да шинэ хардаа гэдэг. Би тэглээ. Тэгсэн чинь гоо харж байна. Азаргыг энэс илүү яаж явах вэ? Эзнийх нь яндал мэт юм байна надад чи. Дугаараа. Тэгэл байсан тэгээд тэнд тааж төрүүлсэн. Тэр нэг төрүүлэхэд гэдэг чи бас зөв байгаа үед яг юм хандсан үед бас мэдрэгдээд идэв шүү. Сая бас хэлсэнчлэн та бол нөгөө Монголын хурдан морины дүүхэнд бас онцгой амжилтуудыг үзүүлсэн ячаа гэж. Анхал одоо төрийн наадамд их морь төрүүлсэн, шигшмэл их хурд уралдаанд их морь төрүүлсэн. Их морь уралдаанд азраг бас төрүүлсэн тийм ээ. Энэ шигшмэл морины их хурд уралдааны чинь Монголын морины олимпиад гэж. Тэгэхээр олимпиас бол 2 алтан медаль авчиж дээд төрлөөр нь тэгсэн байгаад байна. Тэгэхээр тайж алтар төрүүлдэг тэр их хурд уралдааны талаараас та дурсаж яриач. Тайж чинь улсад 7-оор төгсөн. Бас нэг тийм доор өргсөн юм араасаа явсаар байгаа гэж. Чэйжний 4-5 азрах тасарцсан байсан. Тэрэн дээр ирж нийлээд. Тэгээ зөв явж байгаа нөгөө хэд нь хөдлөнгөт үлдээд. Тэгээ 7-оор төгсөн. Тэгээ тэр чинь дараа 7 хоногийн дараа 27-8-нд бол төгөрт 7 сар. Тэгээд нэг амрааж сайхан зөөлөө хөлсөж байлгаж хагаад ганцаар ингээ нэг 5 км төгөөлөд. Тэгээд нэмнэтийн хөлсөн дармайг юм игээд толгож явчихлаа. Тэгэл мурдулсан. Тэгээд тарга тэр жилээ тарганж ийсэн. Даггуур ягараад хурд төрүүлсэн. Тэр ер нь одоо бас хүлээлт байсан уу? Одоо яг саяных шиг ер нь төрүүлэн нь л гэж бодоагүй. Зүгээр ирэх гэдэг сайн тэгэх болов гэж бодсон. Гэхдээ яг бүр тийм сэтгэл тийм баталгаатай тийм ханамжтай бол байгааг л дээ. Хээр мөрөн дээр бол ер нь улсад ч төрүүлсэн байсан. Тэгээ зөв байтайхан ч байсан. Их хурд дээр бол ер нь сайн тэгэх нь ойлгомжтой байсан л дээ. Тайж халтрын тухайд мөнхбат гэдэг уяачийг бас тодтогдог хөлгүүдийн нэг нь тайж халтар. Яг харахгүй тайж халтар азрах. Цэгмдийн тайж халтар гэж тийм. Энэ тайж халтрыг ер нь хэдийн үеэс нь үйсэн юм бэ? Бас ямар учрал тохиолдоор энэ хурдан хөлөг тань дээр ирж уягдах болсон юм бэ? Энэ цэгмэдгээд залуу над дээр морь үйлгээд ирдэг байхгүй. Морьнд орж байгаа. Тэгээд жаргалантын донхорыг залуугаас товхон болсон. Тэр залуугаас нэг азраг даахтай өрөөт даахтайг хоёр авлаа. Тэгээд морь үйл морь гэдэг. Тэгээд донхор авчна танилцсан юм байна. Тэгээ би морийн үзчихээ ахаа ийм морин дээр бол тоорохгүй надад болмооргүй юм. Надад сэтгэл төрөхгүй нэг гэсэн чи. Ойлоо скватер яв. Скватераас чамд авъя гэсний ч авч. Тэгээ ойлоо амтар. Чивтэр болмоор юм шиг байна. Зэмчтэй тий. Тэгээ ойлоо хаварна доронтоор яваа скватер яваад. Тэгээ тэр чинь 2003 онд. Тийм 3 оны үед. Халдсан сумаар буургонд явж байгаа нэг айл ахаар орой харахгүй болчихсон. Нэг гот айл ахаар яваад орсон чинь буургонд яваад орчихдээ. Тэгээ төвдөнгээд нэг үгэн скватрын нэг үгэн газарчилж авсан байхгүй. Тэгээ тэр үгэн буургоо хоёр айл мормол яриад би тэр их чи залуухан ч хийсэн чи. Тэгээ тэр хоёр өнгөчний яриаг шигнал ингээл. Тэгээ өглөө сайн их насны мөр хайж яваа гэл. Гэсэн чинь манай энэ хойтлна базраагаа залуудны холмор баг. Тэрийг өглөө үзэхгүй юу гэх буургоод идэв. Тэгээ буургож өглөө адуугаа ороод ирлээ.
Тэгээ хоёр хулгүй байна. Хадагтай хулгүй, хадаггүй хулгүй. Тэгээ би зээгт хэл энэ хоёр хулгууны нэгийг хавал яасан гэж. Гэхдээ чи хоёул өөрөө таалагдж байгаа бол хамаагүй авал та гэсэн. Өөрөө хосч асуусан чи тэр үе чинь гүүн 300 томь хөвтөлээс баг. 500 мянга тахгүй даа яг. Ахгүй л гэж бодсон баг. Ахгүй гэдэл тэгж л үнэлсэн баг л та өгөө гэж яддаг. Тэгээд би зээгт хэлэхгүй 500 гэдэг нь гэсэн чи авч. Болохоор л юм бол чамд сэтгэл чинь таалагдж байгаа авчих гэхээр хадагтай хулгууг нь авах гэдэг. Тэгээд тааж ийцгөө их байхгүй. Тэгээд тэр тааж их хулгууг буургоогоос очиж байгаа. Тэгээд тэр цэгмдийн бор азраг гэдэг чинь буургоо сайнгүй авсан хүн цаа азраг болоход үйлгэнд өгнө. Тэр бор шүтлэн бороо үйлгэнд өгт зээгт. Тэгээд зээгтийн анхны одоо миний хүний мөрөө их юу ч тэгж анхны хэлсэн байл. Тэгээ бацаахыгаа босоо уулгаал гэж байх болоод. Тэгээд энэ мөрний том тогоон тарж ирсэн үндэ. Тэгээд даагнаас нь эхлээд л байсан. Тий, дааг тэгээд миний галтар зэрэг тогроо хөшөлтэй галтар зэрэг нөгөө холгууг авчиртай байд. Тэгээ баян зүгт гарсан байгаа. Тэгээ баян зүгт манай нөгөө сэрэнжүү одон дээр явдаг гэсэн чи холгуунаас янзын оног гарсан л гэдэг тий. Тэгэл очиод би чинь 22-ын төвчний энд байдаг гэсэн. Одоо баян зүгтээ дахиад очисон чинь саятайхан оноо юм аа. Цэг ихтэй ойл очисон. Тэгээд дааг болоод тэгээд наадах чи хязаалангаас хойш тахих байхаа цэг их. Багтаа нэмэрэг байх арай тийм умгордоохон баритын жоон хувирж ижтэл тахих болов уу гэдгсэн юм. Тэгээд хязаалан хотгодод төрүүлсэн. Тий. Тэгэл соёолон алтаа онд ч 8-аар 6-аар төгөлөд. Тэгээ авчиг азар их орд төрүүлсэн. Та тэр нөгөө яг би баг нь болохоор л одоо энэ бол хязаалаа үржиж тавих юм байна гэж хэлсэн юм уу те? Гэхдээ ерөнхийдөө тийм жоо. Гарах нь бол 5 сард гарсан оноо л да. Тэгээ яг дааг болоод яасан чинь жоо умгордоохон байсан байхгүй доогоороо. Тэгээд жоохон тийм хувирд задарж идэх болоо чэйжин жоохон гудрагандуухан тийм байсан. Чэйжээс өгөхөд жоохон тийм хувирд задарж ихэрж идэх байх. Хязаалангаас нь хойшлоо юу зүгээр байх. Тэгээл шүтлэн дааганд нь жоо яг юм. Шүтлэн нэг жоохон зам үзүүлж байгаа. Хязаал байсан. Улсад 22-оор төгөлөд тэгээд очиж хотгодод. Зайтайхан дөрүүлсэн шүү. 10-оос хойш чи юу нь яасан юм бэ? Юу? Тааж яг хоо тэгээд тэрний дараа жил нь эндсэн шүү дээ. За тийм. Наадмаар хурдан байж байгаа. Зунгаануудаар хурдан байж байгаа. Яг наадам болохын 7-ны зунгаан төрүүлж ирээд эндсэн. Энэ хортой өвс эдснээс гүйлгсээр байгаа тэгээд гидсэн тогтохгүйсээр байгаа. Тэр хортой өвс гэж юм яг байдгийн бахта өвч тэгээд яриад идэх тийм. Энэ цагаан хөтлийн тэр цаадлын нэг баруун зүү хажуу можуур гараад тахтар тэнд янз бүрийн юм байдаг юм уу. Тэнд лөө гараад л бас 2-3 удаас энд ч ихтэй шин. Манайх 2 жил ч тийш гарсан. Сүүлийн энэ жил гарахгүй болохоос тэр авир гарахаар бас тийм шингээ алдж байгаад сад энд дэд тийм ээ. Хордлогонд л орч тийш. Тааж дээр чинь мал хөрөөлөнгийн гайгүй болсоо бүгдийг навч үзүүлсэн. Тэгээд харга хэмжээ авч тогтоож чадаагүй шүү дээ. Шиний тутал. Тэгээ шиний туталд ороод тэгээд жоконд орчдөг юм л. Төл гэж таажийн төлч одоо хул азар цэгмдээс соёл улсад харагддаг. Тийм шүү дээ. Тэр чин төлн байна. Баян зүгтээс ихийн авч гिचсэн. Тэгэж буургоо адууч бас улсын наадамд таажаар гарсан. Тэгээ хул халиваа азар гарч ирлээ. Тэгээ буургоо адуу саад та шүү ургаас. Мен бүргэлдэг хүний моцикл хүрэн гэж үр азраас авсан юм эдэндээс буургаас. За. Тэр чинь моцикл нэг олон бандтай нэг моцикл хэрэгтэй байна. Тэгэхээр би нэг хавар намар нэг энэ хайртганы амралтанд 10 жилийн хойд их мөр төрүүлгээд нэг моцикл авсан байсан. Тэр чинь өөрөө нэг моцикл унж үзээгүй байжгаад 2 сар унлоод тэгээд өвөл намар болоод тавьчихсан байсан. Нөгөөдхийг буургаад өгöd. Өрөөрөө аваад. Тэгээд авчирсныгаа дараа зэг ихтэх зэрэгүүлэх зэг ихтэгцэн. Би өрөөрөөгөө зарчдаг юм хэлээ зэг ихах гэсэн чинь би авчиг. Тэгээд тэр хотгодтой харагддаг моциклэргээд хөрөнгөд тавраад зарч. Хотгодтой харагдаад говь шангатаас харагдсан. Асал буургаад байна зэрэг байхгүй. Тийм байна. Та чи буургаад дугаар наадчихсэн юм биш үү? Та одоо түрүү тоглоом шоглоомын засар хэлжсэн авиастаа нөгөө хаалгыг зөөлөн тогширж орж ирдэг, өшгөлж орж ирдэг юм лээ гэж.
мөнх Таштаржийн мөнх хот гэдэг хүн Монголын хурдан морины ертөнцид одоо орж ирэхтэй. Их хурд шигшмэл морины их хурд морины олимпиад азрах төрүүл айрагдуулаад эхэлсэн. Тий. 2004 оны тухай тийм ээ. Тэр наадмын дурсамжаас уулзч би ер нь таныг энэ мөнх хотод дээд насыг их сайн үйдэг юм байна. Азаргыг илүү үйдэг юм. Тэр дундаа азарга илүү юм уу гэж ороод идэг шүү. Их мөрч олон таарж байгааг зүгээр гэд азаргаа дуулсан зад зөндөө таарсалтаа. Азраг яг хөтэ тэгээд ороо морон сайхан гарцсан бэрт азраг. Мөр шиг болгоо ийц азраг бол сайхан тэгдэг юм. Их хурдад азраг найрагдах чинь залуухан ч байж тээ тэгээд хавцраг гавчиг азраг байсан. Батсан бүрд районд ч шуралтаад. Тэнт төрүүлээд. Тэгээд улсад төрж 10-аар тэгвэт. Тэгсэн ташин жилингийн тэгэхээр их хурдын аа нэмч. Тийш нэг хоёр тэр моциклүүнд залуу байсан. Тэр илэн хойлонгийн ачаад өгсөн. Ташин жилингийн одч зэр зэрэг төрүүлээд. Тэгээ төрөний гол дээрээ бууцсан. Одоо Мандагаанд зоргоо Баатар зөгтөдөд. Ойрхон зүг бууцсан байсан. Тэр үед чи нөгөө одоо улс үст харигдсан ихний 9 одоо урилгаар орж оролддог байсан шүү дээ. Тэгээ нэг улсад аруулсан урилга байхгүй. Баатар зөгтийн уурал азраг нэг урилгатай байсан. Тэгээд Баатар зөгтийн нэрдэ чи миний уурал азраг юу очиад ирэхээр урилдчих юм гэсэн нэр дээр урилдчих байсан. Тэгээд хамаагүй тэгээ штэ болвол жил тэгж ивэл тэгээд чи. Тэгээ яваад очсон чинь очиод яхад би нэг ихсэлтэй байсан. Хоёр азрагтай очсон. Тэр чинь уян майхан савч байхгүй нь шиддэг майхантай. Уяа моё авахгүй салуухан чинь. Ихсэлийн цонхыг буулгаад дээдлийнх нь бариулаас хоёр талаас уйцсан. Тэгээд нэг хоёр азрах чинь машин дээгүүр юм ингээд машин яаж яах нь бол. Маргааш надад чинь машин сольж ихнэ гэл. Машин томруулах нэ гэл. Тоглоом шиг ломор хэдүүлээ тэгэл ээж. Тэгэл маргааш нь азраг мордоо ясан цагаан талаахыг гуйдаг байхгүй. Талаах би суугаа авчих гэсэн чинь. Тэгж яаш өнөө гортарчих гэл. Тэгэл ойж нороос очлаа. Тэгэл азраг эргээл явсан. Дөрөвдөр шарга өнгөлөө даатгал Эрдэнэ гэрлийн бор. Тэгээ хуацраг дөрөвдөр хараад ирлээ. Тэгээд тэр үед чинь ямар яарч чинь өндрийг сансан чи. Тэгэл яваадсэн чинь тэр наадлын барин наадлын хотыг гараад ирсэн. Тэгэл тэн дээр буугаал талайхан тэр зураг явахта замкта зэр зэрэг чинь орхон орох юм байна. Лавх орох юм байна. Гэл тэгсэн чи хоол орцсон юм шиг хоолоос ингээд талайхыг тэгэнгүүт. Тэгэл ясан тэгэл бор одрог сууж үлдээд Баатар 3-оор тэгсэн. Тэгээд аригдээд ирсэн. Баатар зэгт одоо яах гэж ихшээ нэр дээр мордолох юм. Нэр дээр болох юм уу гэдэг чи яах юм бэ ойлоо. Ярьснараа чи нэр дээр л мордсон юм чи. Чинийх дээрээ зорлогддог. Тэгээд Баатар зэгтийн нэр дээр анхны том наадмын маань өмнө гэдэг чи. Орсон гэдэг. Тэгээ түүнээс хойш ер нь баг жил алгасахгүй шахуу жил дараалал азрага аригдуулаад төрүүлгээл улсын наадам бүсийн уралдаанууд хотгоод өгч 2 азраг дараагаар нь оруулаад. Тэгээ ер нь тэгэл азрагаад бас орсоо хот сайхны нэг хар азраг зэгмдийн шуурга өрөм энтергээ сайн сайдрахнууд таарс. Тэгээ манай Дамбужи 2 азраг 2 азраг алц азраг. Дэнжин гарвар соёл орол гавчиг азраг ойлоо дэнжин гарвар. Тэр азраг нь сайн азраг шүүс. Сайн азрагнууд бас таарс манай Миндэгийн зээрд азраг энтергээл 5-3 энэ сайн азрагнууд таарсан шүү. За сайн азрагыг нь одоо сайн азраг гэдэг нь юу ямар шинж байдлаар удмыг нь мэдээж ярих байна. Шинж байдлын тухайд одоо яг юугаар шинждэг юм бэ? Тэр нь тэгэл тарих толгой, өвдөгний дөрв мөчний бяр, шаант турт шилбэг богинохонтой ахар сүүл өдөн угаараа өдөн тэр гол сайтай тэгэл ер нь зөвөрөх зорихонтой эрүү түүшүү сайтай ам үзүү сайтай тэгэл юм л салгаануудын харна л да өөрийнхөө хэмжинтэй. Та ер нь хичнээн азраг байсан юм бэ? За азраг ер нь тэгээд одоо харагдсан хөө өрөөд юм байх. Энэ Эрдэнэт 800 жилээр юм. Эрдэнэтийн зав дээр азрагыг Эрдэнэт ханад дээр мөрөө өгч ирсэн. Тэгээд одоо гэж очицгийг адуугийн үтсэн чинь бас улсад орчихоор ч юм тэрийн наадамд оролцохоор ч юм харагдахгүй юм шиг. Ха таны адуунд ийм оролцохоор юм болох. Юу аах вэ чи нэг юм хилээд ах нь авъя гэдэг чи. Баян зэгтэд 2 ихрийн завтар зэрэг тэрийг авчих та. Би улсад оруулаад гэсэн. Тэгсэн чинь за тийгээд тавьх явсан чи 2 хоногийн дараа хан авчлаа шүү гэлээ.
Тэгээ аваад ирсэн хавар төрчин 4 сарын сүүлээр авчирсан юм байна. Адуугаараа орцсон чигтийн дурх газар юу улсад орох нь гэтэл. Тийм хүчтэй юм. Тэгээ одоо яг түнд аваад авахулсан чи. Дамба дунд хүүгээрээ Эрдэнэтийн туслахыг хэлгээд. Тэгээд өдрийн 3 хичээлгээл нөгөөт гэж. 4 сарын 20 дээр ирсэн. Тэгээч ногоонд гарлаа тэгээд тамир муутай юм чи айхтар ажиллаар шахахгүй. Гэнт газрын үзүүлэл байлгаад байлаа л да. Би ямар дах. Тэгээд их дунд такл дээрээс нь Эрдэнэт Өнгөтэн улсад байрагт газрах чи их сунгаанд дарамтар орж ирэхгүй шүү дээ. Яах юм гэдэг. Тэгээд би Эрдэнэт зүгээр хоолоор нь ингээл гэцээр нь тогтоогол бариад юм хүчийн. Би их сунгаан дээр дарамтар болоод ирээ. Тэгээ болох уу гэсэн чинь. Гүй тийм байхгүй хаа. Миний дэв бол. Наа тэрж байгаа. Тэгээ их сунгаан дээр дагуулж авчнаад нөгөөдөг чи. Тэгээд гэцүүцээр нь оролдоод тулгаж жол ташкинд орлож байгаа. Жол хуурай тарлаа л да. Турхай юм чи ажил хийж болдог. Тэгэл таралж байгаа мурдуулсан. Тэгээд ихний 4 азраг цагаан хөтөлтийг гаргаад ирсэн. Савтар азраг ёо зарлагдаад явна 4 дээр 3 дээр энэ тэгэл номерн дуудаг тал. Даатгал ган хөгийн буурал азраг. Инкултгооны онгор азраг энэ 4 азраг хатарсан. Тэгээд олсо дөрвөлчдөг. Тэгсэн Эрдэнэт тачин орж ирдгүү. Тэгээд уцсан таа байна гэсэн чинь нөгөө азрах чинь байдгүй гэл гэж. Хөөе мөрний хашаантраа штэ гэл гэсэн чинь. Гүүхээр амьсгаж орж ирдэг. Аав нэг жороо мөртөөс тий. Тэгэж тэр завдар азрагыг авч военцгтоос азраг харагдaltaж. Манай военцгт одоо сайн шүү. Хоёрчтэн жирдэмтэй мордууд нь чурдан баха. Ер нь саад татгаас. 2008 онд энэ одоо Монгол Улсын тод манлаа гэж болсон Лавгийн Батмөнхийн нөхөр азрагыг бас хариулуулж ирсэн юм. Тий, Батмөнх чинь энэ өөр хангаагаар бас уралдаад аймагтай их уралддаг тийм үү. Тэгээд Бацаахны найз гээд Чаварыг гээд над дээр ирсэн. Тэгээд Бацаах мэтэр чиний дээр аймагт уралддаг одоогоор энэ төр дурлддаг юм а чи. Төр дурлдах гэж байгаа бол адуугаа мөрдөө солигээд. Намар өдийгөөс арай ирт юм а. Дорнод Сүхбаатараар идэв 7 хоног яваад. Тэгээд Дорнодод төрүүлсэн хөр азраг байна. Тэгээ очисон чинь жоохон зэр азраг байна. Тэр нэг ингээд бихээгээ залууд тэр. Тэгээ яасан чи өө ах мөрөн төртөө өндөг нэг нь. Гэтэ ганцаар ингээд нөхгүй азраг атаа өгнө тэр нэг бихээч нэг. Өө бидэд тийм азраг атаа хэрэггүй зүгээр яах. Хөр азрагыг чамрааж өгөх өнтрөөс нэг гүтэл авъя. Гэсэн чинь тэгээд 15 саяар 18 саяар чавлаад хөр азрагыг. Тэгээ авчирсан жилээ Дүнжин гаравтай харагдаад, Булганы бүстэй харагдаад, Улсад харагдаад, Алтан онд харагдаад. Нэг жил Батмөнх чинь улс усаас 7 хайр авсан шин. Алтан онд чинь 2008 онд чинь Алтан онд даах шүтлэн 2 шүтлэн түр амуу 2-оор игээд хязаалаа харагдвал хөр азраг харагдаад. Тэгээ ер нь улсын алдартын болцлыг ганцхан жилийн дотор хангасан юм чи Батмөнх байхгүй. Тийм ээ, азарган хөр азарган 4. Тийм, хөр азарган дээд насын 4 ороод хязаалан 1 ороод 2 шүтлэн 4 амуу зүгээр ороод. Та ер нь улсын наадам бүсийн уралдаанд азраг их хурд уралдаанд ер нь азраг хэдийг төрүүл гэж яригдсан бэ? Тоолж үзсэн үү ер нь? Тоолж үзээгүй. Яг их хурдад бол нэг азраг төрүүлгээл нэг ийг харагдуулсан юм чинь. Тэрнээс өс мөстөл бас аваад юм байна. Улсад ч гэсэн. Улсад зөвхөн хөр азраг хээр товгор хээр цавтар азраг 4 5 юм баг юм тийм л шүү дээ. Түрүү их морин дээр марцсан. Та ч нэрээ бас улсын наадамд их морь харагдуулж ирсэн. Үгүй их хурдад их морь харагдуулж ирсэн юм биш үү? Улсад их хурдад их морь төрүүлгээд айрагдуулаад азраг төрүүлгээд айрагдуулсан үнэтэй. Батэнгийн өрөмөрг 13 онд 5-аар төгөлжсэн. Тэр ямар удамтай вэ? Бас ямар түүхээр тань дээр өгдөх вэ? Тэр одоо содон цоггоогоос бацаага авлаа ялаад. Тэгээд тэр чи улсад тэртний өрөмрийг хурдан байгаа сунгаан дээр их хурдан байсан. Тэгээд улсад 8-9-ээр төгчлөөд. Тэгээ өрөмөр чигт гулсаж их хурдан төрүүлээд
Тэгээ очиж таваардаг гэсэн. Үндэсний өв соёлыг дээдлэгч дэдиш. Дэлхийн дээд амжилтанд 2 төрлөөр бүртгэгдсэн Мордон түмний үлгийн Монгол улсад адууны анхны эмнэлэг байгуулагджээ. Эртний төвхөдлөн удагт байгуулагдсан энэхүү эмнэлэг нь 10 эмчтэй дуудлагаар олон хитэн эмчлүүлэх үйлчилгээг үзүүлдэг. Адууны бүхэл төрлийн онцлогоо эмчилгээ хийхээс гадна мис ажилбарууд хийж байгаа. Энэ талаар бидэд сурвалжлан хүрэхээр хүйдлэн удагт хүрэлцэн ирээд байна. Уяачид хурдан орны зэтгэлтнүүд та бүхэнд хэрэгтэй энэхүү мэдээллийг үндэсний өв соёлоо дээдлэгч дэдиш компанитай хамтран хүргэж байгааг үзэгчд маань мэдж байгаа хаа. За манай Мортон үндэсний адууны клиник бол одоо анх одоо явуулын маягаар одоо үйл ажиллагаагаа 2015 оноос хойш явуулсан байгаа. Тэгээд явуулын үйлчилгээг бол анх адууны одоо үржүүлгийн чиглэлээр одоо сүүлийн үед нэлээд хүмүүс цэвэр адуу оруулж ирсэн. Тэгээд тэрнгүүрээ үржүүлэг хийх, адууны эхо, одоо гүйний эхо, хээлүүд шалгах юм үйл ажиллагаар эхэлсэн. Тэгээд зөөлөн эдийн гэмтлийг одоо хамгийн анх одоо Монголд одоо ультрасаунд буюу эхо аппаратаар одоо оншилж ажиллаж эхэлсэн. Тэгээд тэрнээс уламжлаад одоо өнөөдрийн хувьд бол 10 гаруй эмчтэй. Тэгээд одоо яг өөрсдийн анхны юм одоо стандартын барилгатай тэгээд яг адууны одоо тусгай мал эмнэлэг гэсэн үйл ажиллагааг явуулж байна. Адууныхаа энэ тусгай эмнэлгийн хүрээнд бол одоо бүх төрлийн адууны өвчин эмгэгийг онцлох, тэгээд эндээ хэвтэн онцлуулах бас хэсэгтэй. Тэгээд яаралтай тусламж, за ялангуяа уралдааны үед зуны улиралд бол яаралтай тусламжийн үйлчилгээг үзүүлж байна. За үүн дотроо бол хөлний одоо адуунд их тохиолдог хөлний эмгэгийн онцлогоо, зөөлөд, шүрмс шамц, за тэгээд ясны бэртлүүд, за эмнэлэг дээрээ бол манайх бас нэг том үйл ажиллагаа болоод байна. Мис цэцлэг хийж байна. За мис цэцлэл маань бол ихэвчлэн одоо хөлний хугарал, тулгуур ясны хугарал бэртлүүд, хүзүү нурууны гэмтлүүд, за тэгээд бусад одоо жижиг шархны одоо оёх ийм зүйлүүдийг хийж байгаа. За тэгээд дээрээс нь бол бас манайх яг энэ амралтаар эмнэлгийн үйлчилгээнээс гадна бас юм явуулын дуудлагын үйлчилгээг хот тойрсон энэ жүжээ сумдаар хийхээс гадна бусад аймагуудад очиж одоо нэгдсэн үйлчлэг хийж байгаа. Үүгээрээ бас орон нутгийн уяачд бас адууга эрүүл байлгах, тэрний чиглэлээр бас зөв эрт мэдснээр одоо бас адууга олон жил уралдах юм боломжийг бүрдүүлэхүүднээс бас зуны улиралд буюу одоо дулаан улиралд бол аймагуудаар явж үйлчлэгээ хийж байна. За тэгээд манай эмнэлэг маань бас хөдөөжин их сургууль, мал эмнэлгийн их сургууль, бас энэ эрдэм шинжилгээний байгууллагууд, бас олон улсын зарим мал эмнэлгийн сургуулиудтай хамтарч ажиллаж байгаа. За бас зуны улиралд оюутнууд ирнэ. За бас багш нартай хамтарч бас энэ Монголд бас танигдаагүй, мэдэгдээгүй энэ онцлогдож байгаа энэ өвчнүүдийг бас одоо эмчлэх юм шинэ арга барилууд явуулж байна. За үүн дотроос одоо олон улсад хамгийн их одоо сүүлийн үед хэрэглэгдэж байгаа энэ хөлний одоо зөөлөн эдийн гэмтэл, шүрмс шамц, бас үений гэмтлүүдэд хит шууд одоо нэг тариа хийх, бас эс ялгаж тариа хийх, одоо PRP гэж ярьдаг. Плазм цусны сэвэнгээс одоо ялгаж юм тариа хийх гэдэг ийм сүүлийн эмчилгээнүүдийг одоо Монголд нэвтрүүлж ажиллаж байна. Эмнэлэг болгон хажуудаа өөрийн лабораторитой байдаг. Тэгээд манай лабораторийн хэмжээнд бол цусны биохимийн шинжилгээ одоогоор хийж байна. Бусад одоо халдвар төвчлийн шинжилгээ, бусад энэ шинжилгээнүүдээ бол улсын мал эмнэлгийн төв лаборатори, хүрээлэн гэдэг байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. Тэгээд ер нь хөдөөжин их сургуулийн бас багш нартай хамтарч ажилладаг. Тэгээд бид нар бас яг энэ бэлтгэлийн яг юм зориултын танхимтай. Тэгээд адууг яг унтуулах танхим, дээрээс нь адууг яг мэс цасл хийх одоо зориултын ор гэдэг ийм зүйлүүдтэй. Тэгээд яг өнөөдрийн байдлаар бол бид нар унтуулгын одоо хүнд мэс цаслуудыг удаан унтуулах юм, адууг удаан унтуулах юм бол бас жоохон сорилттой байгаа. Тэгээд яг өнөөдрийн хувьд бол хөнгөн мэс ажилбаруудыг байнга хийж байгаа. Үүн дотор хөнгөн гэхлээр эвэрхий, одоо бага адууны эвэрхий, одоо уралдааны адууны хөлний гэмтлүүд, ясны хугарлууд их ирж байгаа. За яс хадах, яс одоо бороолуулах хэмжээнд эсвэл яс авах, хугарсан яс авах иймэрхүү гэмтлүүдийн мэс ажилбарууд нэлээд хийж байгаа. Тий, зөөлөн эдийн гэмтэл маань зөөлөн эд гэдэг маань өөрөө нөгөө юу шүү дээ. Шүрмс шамц те одоо тэр зүйлүүд орж байгаа. Тэгээд зөөлөн эд маань нэг гэмтчихээрээ өөрөө эргээд буцаад нөгөө адууны ачаал даах хэмжээнд бол тодорхой хугацаа шаарддаг. Шууд тэр маань одоо нөгөө сэлбэг гэж байдаг болохоор буцаад яг бүр ихээс төрсэн хэмжээнд бол очих боломжгүй.
ялангуяа гэмтсэн ширмсийг одоо сойж тахлах эсвэл тодорхой хэмжээний гэмтлийн тасралтын үед одоо хэсэг газрын одоо ширмсийг одоо нөгөө гэмтсэн хэсгийг одоо таслаж авах. Тэр ийм зүйлүүд л хийж байгаа. Тэр нь юу гэхээр тодорхой гэмтлийн үүднээс нөгөө хөлөө гიშхгүй адуу маань ингээд хөл хоошо нугардаг. Тэрнээс сэргийлэх үүднээс одоо тэнэлгэх ийм жижиг дээр чек легаментын тэрийг таслах ийм ажиллбарууд бас хийж байна. Ер нь бол арчилгаа тордлого ялангуяа энэ өвлийн үйлрэлт дээрээс нь манай энэ адуу яг ингээд бүрэн тэжээлд ороогүй байгаа үед хүмүүс нөгөө адуун дээр нь байдаг хүмүүс хичлэн байдаггүй. Манай уяачд гэмтэл бэртлээс адуугаа бол манай эмнэлэг дээр удаан хугацаагаар эмчлүүлэх нөгөө эмчилгээг нь дуустал байлгах юм одоо хүсэлтэй байдаг. Тэгээд яг эмнэлгийнхаа багтах хэмжээнд цөөхөн адуу бол яг байнгын ялангуяа энэ хүндэрсэн адуунууд байнгын өдөр тутмын цагийн тариатай адуунууд бол байнга байж боломжтойгоор одоо энэ дотроо бол бид нэг 7 өрөөтэй. Тэгээ гаднаа өрөө явах жүчээтэй. Тэгээ гаднаа болохоор бас нэг 10 хэдэн жүчээтэй. Тэгээ ер нь яг уу бид нар ер нь бол Америкийн одоо хамгийн том байгууллага яг адууны эмчнэрийн байгууллага байдаг. Тэгээд Америкийн тэр байгууллага болон Европын Англи, Ирландын малын эмчнэртэй хойрох ажилладаг. Дээрээс нь бас Японы сургуулийн профессоруудтай одоо тэр манай ойрхон ажилладаг гэдэг нь одоо ер нь бол зөвлөлдөг л гэсэн үг. Тэрнээс яг одоо өнөөдөр нэг тийм бизнес юм болгоор заавал гэхээс илүү одоо биднэрт мэдээж мэдгүй чадахгүй юм тулгарна. Тэгээ бүгдийг тэрийг одоо цаад одоо олон улсад яаж арга хэмжээ авч чинь, яаж эмчилж чинь, яаж онцлж чинь, эсвэл яаж одоо баталгаажуул онцлогоогоо баталгаажуулж чинь гэдэг зүйлүүдэд бол зөвлөдөж ярьдаг. Тэгээ сая бол Америкийн одоо мянгаад эмчнэр цугласан цугларалт одоо яг адууны эмчнэрийн цугларалтанд бас яваад ирсэн. Тэн дээр бас одоо яг энэ сүүлийн үед хэрэглэж байгаа онцлогоо хамгийн сүүлийн үед одоо адууны эмчнэр тулгарч байгаа асуудлууд тэгээд адуунд одоо шинээр гарч байгаа өвчнүүд тэгээд одоо энэ олон улсын адуу юу малын эрүүл мэндийн байгууллага гэж байдаг. Тэгээд тэрэн дээр одоо жил болгоно л одоо хүний өвчнөд адилхан бас шинэ юмнууд байнга гарч идэг. Тэгээд энэ апдейт хийх буюу одоо нэг өөрийгөө мэдээлэлд ойр байлгах, өөрсдөө бас мэдээлэлд ойр байх юм хэмжээнд энэ олон улстай хамтрах нь бол бас их зөв гэж бодож. Тэгээ өөрснөө гишүүнчлэлд ор хамрагдаад тэгээд өөрснийгөө одоо цааш сургах юм хэмжээнд бол хамтран ажиллаж байгаа гэсэн. Та хоёр 2011 онд л ярилцчихсэн юм аа да. 7 өдөр тийм бах тий. Би танаа үеийн дээр очиж та бас л их оролж цухтааж байгаа би тэнийг хөдлөө доктор олж аваад ярилцчихсэн. Би ч тийм айхтар орооч юм биш. Тэгээд яг телевизээр орж ярилцлага өгнөхөрч бас надад бол хатцаа ажил байдаг байхгүй. Би ч бол яг өдөр тутмынхаа хийж байгаа ажлын тухайг л ярих шүү дээ. Тэгэхээр чин танд ярих нь хэцүү гэдэг юм уу? Ярих нь хэцүү шүү дээ. Хийх нь бол тийч ондооч хараад тийм малтайгаа хараад за эний чи ингэчмээр юм байна ингээд тэгэл тэрийг харснаа санснаагаа л хийж байгаа юм чи. Ярина гэдэг чинь бас олон камерын өдөөс хараа ярина гэдэг чинь бас хэцүү. Амаргүй. Тэгээ тэр үед та хэвээр ярилцаад үгүй Мөнхбат гэж хүн 2004 оноос хойш энэ 2011 оны хүртэл тэр чинь улсын наадам болоогүй байсан. Тэгээ улсын наадмын яг өмнөх нь өстэй. Тэгээ өмнөхөө. Тэгээд энэ нэг 6-7 жилийн хугацаанд одоо миний дуулахаар хичнээн жайраг түрүү авдаг нэг наадмаас л одоо бараг 7-8-аар наваад байх ингээд ярьс. Тэр үед та нэг ус уралдааны бараг 50-д юм болж байгаа болов уу гэж ярьжсэн. Одоо энэ та хэд болсон бэ? Мэдхгүй бас тэгэл сүүлийн үед бас гайгүй ариг төрүүлээ л шүү дээ. Сүүлийн 2 жил их чинь баруун бүсээс нэлээл хэдийн ариг төрүүлээ. Бараг оройд юм авчиад 17-8 авчлаа шүү дээ. 22 оны тухайд та за би зөвхөн их морийг л яриад байдаг. Улсад их морь төрүүлгээд их хурдад төрүүлсэн. Өөр бустай ба? Ховдод очиж азар гарагдуулаад эрлиз дунд төрүүлгээд 2 дааг харагдаад шүтлэн 2-ыг 7-8 марсан шүү. Загжуугийн мэнд сайхантай бас уяа нилээд хэдэн жил болчлоо тий? 10 хэдэн жил болчлоо тийч. Мэндээш нэг дааган зэнд өдрөг дижмөр хийж байгаа тэгээд ордоо ярмөртэй над дээрсэн шүү дээ. Тэрнээс шойлоо тэгээд олон жил болчих сайхан наад чинь тоо тэгээд. Одоож манай мэндийгээд бас сайн ч болчлоо тэгээд.
Би ч бүр таныг ярилцсанд орохгүй харна сайдаар хүртэл хэлүүлж үтсэн юм биш үү? Тэгэд бараагүй юм бэ нэрээ Тэр чинь сайд л энэ хөөс нэр намайг өгөж ярилцлаганд орохтой үед. Нэр одоо ингэж бодсон ч мухтгаа одоо зарим уралдаанаас зарим жилийн одоо үдсийн уралдаанаас та бол ер нь нийт ариг төрөний бараг нэг 30-40%-ыг заримдаа бараг 50% авчдаг байсан баха тий. Тэгээс санаад байдгийг хил одтой нааддаг байсан. Ер нь тэгээд энэ мөр гэдэг юм руу ороод ирсэн. Сайхал наад чинь даа тэгээд. Ер нь тэгээд яг улсын наадамч яг тэгээд бас олон юм зүгэлдэг. Бүсийн наадам дээр бол тал тийшээ дараа явчтэй тэгээд ганц нэг мөр харагдруулах шиг. Улсын наадам ч гэсэн тэгээд одоо залуучууд их сайн үйдэг болсон байна. Төрөө ороод ирж байна. Би чинь за дуграа бид чинь гэрлээ бид чинь залуухал гэдэг байсан чи одоо ахмадын донд орсон явж байна. Донд уу юм уу? Тэ. Хотгоо 2007 оны хотгоод ер нь бас таны одтой сайхан наадсан наадмууд энийг баг тийм ээ? Оо тэгсэн. Тэр дэс чи 2 төрөө 8 хайр авсан, ихмөр төрүүлсэн, заалан төрүүлсэн. 2 азаргаа хэрэгцсэн. 2 шүтлэн тэргээл ер нь бөөнөрөл ер нь тэгэл 2007 оноос хойш чинь бүсийн наадмууд чи бас нэг 10 одоотой 6 7 метр орчдөг тийм л яваад байгаа шүү. Энэ мөх таатаа за та 2008 оны алтан онд сайхан наадсан шүү. Тэч 5 2 төрөө 3 хайр авсан. Тэнд бас их сэтгэл хөдлөжсэн урдны үлгэнүүдэд очичоод тэгж сайхан наацдаг туссан. Сайхан юм л. Тэр үед ч бас одоо нэрлэлизм тийм байгаагүй. Сайхан монголоор уралчдаг. Тийм байсан. Тэр одоо 2007-8 оны 2 уралдааны тайлбар баг ингээ 9 болгоно төрүүлж яригдал. За яригдахгүй 10 дотор тохиод. Энэ тухайн жилийн Аз өмтэй одоо холбоотой байна уу? Эсвэл одоо тухайн жилийн уяас ойлголт холбогдолтой байна уу? Энэ ингэж айраг түрүү олноор нь бөөндж байгаа энэ он жилүүдийг ер нь юу илүү давмгаалд юм бэ? Аз имрэн давмгаалаад байна уу? Аль эсвэл одоо тэр жилийн уяас ойлголт зөв байна уу? Тэрнээс одоо энэ жил цаа үежсэн дараа жил ууж чадхаа болж ирнэ гэсэн үг шүү дээ. Дараа жил ингээл заримдаа амжилт сулардаг шүү дээ. Зарим жилүүдэд их гоц хурдлаа. За өгөгдөл байдаг л бахал та гэж санаасаа тийм ээ. Тэгээд тэрийг өгсөн өгөгдлийг тэр жилээ барьж авна гэдэг л сөдлмөр баг. Тэгж л боддог шүү дээ. Хүнд бол ерөөсөө тэгэл ер нь өгөгдөл бол байдаг. Тэрийг хүн барьж авч чадахгүй л байдаг. Тэр сайн хөдөлмөрлж чадчих. Тэр хүн заавал амжилтанд хүрдэг. Ер нь эцэс хөдөлмөрлөл юм даа л гэж боддог шүү. Хэдий чинээ сайн хөдөлмөрлж чадчих. Хэдий чинээ амжилтанд хүрнэ. Заавал хөдөлмөрлсөн хүнийг бурхан гэж юмд харж яддаг байх гэж боддог шүү дээ. Ямарландаа гэдэг юмнаас цуг явдаг болов гэж боддог шүү дээ. Гэвтэл байгаа хүндтэй ямар золбоо байх вэ тийм ээ. Аль болохоор хөдөлмөрлсөн хүн чинь одоо яаж ч утсан ч гэсэн би энэ хүн ажил хөдөлмөр хийхэд амжилт гарах нь ойлгомжтой байна шүү дээ. Азрагны түрүү нөгөө азрагыг бол хоёул таныг бол арай илүү үнэхээр одоо яалтчгүй азрагны уяас солгоны тухай тантай бүр тусгай нэг сэдв болгоод ярьсан жил болохоор байгаа юм. Азрагны уяан дээр ер нь гол төлөв түгээмэл гаргах алдаа ер нь магадлал юу гэдэг юм бэ? Залуучууд за азраган дээр нэг ийм л алдаа байдаг юм аа гэж таавс. Гэхдээ азраг ерөөсөө л хавар ороог нь сан гаргах хэрэгтэй. Ороотой азраг ерөөсөө үйж болдог. Нарийсаад гэцүү сэтгэлэн тогтчихгүй тэгэл гэцүүцээ нөтлөл ерөөсөө болдог. Чангараад болдог. Хамгийн гол нь азраа одоо их чил ороог нь бүтэн гаргасан баг. Мөр шиг болгосон л харагдав. Ямар ч тийм сэтгэлийн хөдөлгөөнгүй болгоцсон л байл тэгэл. Болох байхгүй. Тэгэхгүй тэгэл ажил хийгээл тавьдаг. Шөнө номрохгүй ийш тийшээ начигнаад л эмтэн азрахтаа зодтолтой шарах шүдний ороо аваад ирдэг. Тийм юм ч юм бол амарч чадахгүй. Тэгэхээр л ерөөсөө азрагаад уйх гэж байгаа юм бол хамгийн түрүүнд гүүн дээрээс анхаарах хэрэгтэй. Гүүгээ сайхан тамиртай гүү хавар тавих хэрэгтэй. Тэгэхгүй гүүн дээр олонгүй хураалгаад л тамир ороо гарчдаг юм бодоод байгаа шүү. Бас тийм биш. Гүү тамиртай тийм азраганд нэг гараад л хэл авчих тийм тамиртай гүнүүд байх хэрэгтэй. Тэгээ баахан тургагаагүй өгчөөл би тичнээн гүөхсөн гэж болсод ирээд байгаа. Тэгээ олонгүй өгснөөрөө биш. Аль бяртай тамиртай тийм тинкэтэй гүөхчиж нөгөө азрах чинь нөгөө гүүгээ ганц нэгэн гიშгэ нөгөөтг нь хэл авчдаг. Тороонуудыг гэдэг
Тэгэхгүй нөгөө азраган дарган байгаад өгдөг гүүн тургаагүй очиод өгчдөг. Азраг гүүнээс ороо зөрөөд өгдөг. Тарга азраг баахан гიშгчдэг. Эргээд гүүн тамир суугаад ороо норох төр уян дундуур ахиж гიშгдээд өгдөг. Тэгэхээр ерөөсөө азраг уяхтай хамгийн гол нь гарах юм бол ороон дээр нь сайн гарах хэрэгтэй. Ороогийн сайн бүтэн гаргацсан тийм азраг бол мөршгөл болчихж байгаа юм чинь. Сайхан сэтгэл нь тогтчихно. Та нэг ярилцсан дээр тэр нөгөө айхтар 90 жилийн ойгоор та хоёр уулзаад азраг бол ороог нь л гаргачвал ер нь бэлэн давхилтай авд юм шүү дээ гэж ярьсан. Тий, азрагч доторл нь гэж байдгүй. Өөх суна гэж байдаг. Одоо л ингэ шахаад дэжигээд энэ төр болохоос адууны азрагч юм бол тийм доторлж өөхлөх юм байхгүй шүү дээ. Сайхан дүүрэн харамхтай тийм л байдгээс азрагчдаг. Нөгөө сайхан шавруулсыг гаргаад л шавруулснаас азраг тэгэл такулаар нь ойлгож байгаа тулгаж нэг 2 3 сунгааны ард дээр хүндүрийн авах маягаар нэг хөлсдөл би тайжгийн ягчны 3 хөлсдөл 4 хөлсдөл урд болчихсон. Одоо бол хоёроос мөрийг жилийн дээр үйлрэлд бараг эдэлждэг боллоо шүү дээ. Улам их бүр тийм спорт тал руугаа ороод тамирчин шиг бэлтжиж шүү дээ. Би уяаш бид нэрэж одоо нэг наадмаас хойш нэг 2 сар л шүү дээ. Одоо ингээд 11 сарын 20 гэхэд мөрдөө оруулаад ирэх юм. 10-11 сар хоёр л нэг жоохон амсаж байгаа. Тийм л шүү. Тэгэхээр чин одооны одоо бол улам л итайхан бүр өнгөн болчихж байгаа байхгүй. Байнгын бэлтгэлтэй байгаа юм болчих. Таны үжээсэн азрагнуудаас одоо төрмөл хурдан гэж ярьдаг да бүр онцгой сайхан хурдан. Тэгэл азраг нь ямар юм бэ? За одоо бүгд тэр л хурдан л байсан да тэгээд. Дамбужгүй хэр юм уу та. Би дамбужгүй хэрийг ер нь төрмөл мөл байх л зүтдэг шүү дээ. Тарганч байсан л өвчтэй, тургаж байсан л өвчтэй. Тэр бас нэг сайн адуу заяасан шүү. Тэр нэг азрагыг би уйсан бол гэж бодогдчихсан азраг уу? Одоо азраг одоо бол би даатгалыг нэг эд байх үедэн тавьсан бол бас сайн азраг байсан баг шүү дээ. Би өнгөрсөн тун Сквадр аймгийн халзан сумаар явж байчтай болсон. Тэгээ эмчийн өрн гэдэг нэг азрагыг харлаа. Тэр азрагыг бас та их тоож очиж үзчихсэн юм байна лээ. Тэр азрагны одоо юу н их тэгж утас та бол ер нь бас баг их хурдад төрүүлгээд өгч болохоор юм шиг л юм ярьсан байсан. Би яг надад аваад очих гэсэн байхгүй. Тий. Чи яг ажил ахтар аваад очих. Яаж болмоор юм шиг санагдаад аваад очих л гэсэн. Тэр бас зүгээр ихтэй газар шүү. Тэр дөрвөн мөч үе залгаа сайтаас айхтар үзүр дээр өнжээр суугаад ахааргүй тийм. Тэгээ хурдтай тийм азраг бол. Энэ уяач болгонд яг нэг одоо мэдээд яг уяаг нь олдог нэг хийцийн адуунууд байна уу? Би одоо жишээлбэл одоо юу гэдэм бэ нэг тим хийцтэй нэг тиймэрхүү юутай адууг л би уяад байдаг. Тийм адуугаа өөрөө хайгаад яваад байдаг юм байлээ шүү дээ. Гэхдээ яг хөө сүн үний л онцлог л доо тий. Өөрөө нэг анх ямар мөрөн дээр ойж тэрийгээ сайн тагуулсан байна. Тэгээ тэр барилаараа бас яваад байдаг юм байна. Тийм мах ихтэй арьс чингатай тийм одоо бас их хол уяатай энэ төр одоо уйдаг хүмүүс шүү тийм ээ. Хөнгөн сэнсхэн тийм ойрхон уяатай мөр уйдаг тиймэрхүү юм байна. Үүнийх нь өөрснийх нь барилал байдаг хэл та. Одоо ч тэгээд яг мөрөө эдэлж байгаа болохтой чинь тэгэл жилийн дээр үйлрэлд эдлээд өөрийнхөө гартаар болоод авах чинь мөрнийхөө хүчийг одоо ийм хүчин дээрээ тавьдаг. Одоо ийм хүчтэй уяараа оруулах болох юм байна энэ гэдгийг бол талын хүн болгон тооцоолж байгаа шүү дээ. Энэ жилийн түр их хурд одоо улсын наадмын түр хээрмэрэг өнгөрсөн жил та хэзээ оруулсан бэ? 12 сарын 4-5-нд орсон уу. Тэгэл нэг 12 тоног зогсоож байгаа эдлэгэнд оруулаад хавар нэг сар зогсоосон багт. Тэгэл ер нь стан гараасаа салгаагүй сар оролцсон шүү дээ. Их морийг л ер нь ста гар салахгүй л явах хэрэгтэй. Дураах юм бол номер нь хэлдэг өгүүлбэр нь. Ер нь тэгэл нэг 2 өдөр очихгүй ихтэл очиход таргалцсан юм шиг байна шүү дээ. Өснөөс отол. Махан нөөцсөн шүү дээ. Бас готөрөөр явж байгаа л 2 өнөд очихч таргалцсан юм шиг байна.
Тэгэл ороо гэртээ ороод хувцас солил хүүхдэд бодоод гардаг байхгүй. Их мөрөн соёлоо ирч бас гараа идаа шүү. Өөр тэгээ байнгын идэлгээтэй годлох төрч. Ер нь хөндлөнгийн янз бүрийн юм бол тийм биш бол буруутах нь гайгүй шүү дээ. Ямар гар солиод янз бүрийн идэлгээг нь буруутгачих байгаа шүү. Та 2000 та бас нэг онцлог нь хэм жил дараалаад одоо цолны шатлал агсан. 2004 онд их урд уралдаанд азраа харагдуулж одоо том наадмын өмнө нэгээд 2007 онд Монгол улсын алдарт байж 2008 онд Монгол улсын манлай байж цолгорсон. Тэгсэн. Тэгээ 2009 онд Тотын бол сансан байхгүй. Тэгсэн чинь залуу хүн жил дараалан 3 жил дараалал өгөхгүй гэд. Нэг жил хойшлоод 10 онд их хурдад азраг төрүүлгээд хөвсгөлдөж 3 хариг авлаа 4 хариг авлаа. Тэгээ 10 онд бацаахан битэр Шингалаас соёлд тодорчсон. 6 тэр 2004 оноос хойш гээд үзэх. За 9 онд гэж үзэх юм бол 5 жил. 10 онд авсантайгаараа үзэх юм бол 6 жилийн хугацаанд л одоо морины дээд цол буюу ерөнхийд тод манлаа гэж гэдэг цолон дээр мэлэгдчихэж байгаа юм л. Тэгээ яг ийм амжилт үзүүлсэн уяач одоо ер нь хэр олон байдаг юм болоо. Жишээлбэл ер нь насны хувьд ч ихсэндээ нөгөө эр хүний эд нас гэдэг 40 насаа хүрээгүйгээр л та энэ цолыг авсан юм шиг. Тэгээ одоо сүүлийн үед бол байгаа хоо бэлгэн мэлгээс ойрхон авсан шүү дээ. Багтаа авсан. Намайг авах чинь Максийн гомбо жамгийн залуухан гэж итгэсэн баг. Цан дэлэг бацаахан бандгаа бид чинь нэг жил авсан. Бандгахт хоёр ч нэг нутаг. Тэ нэг нут. Баян зөвхөн 3 тод манлаа. Бандгаа одоо ер нь ороо маягтай дуу тааруулж олохгүй. Юугаа ярих уу гэдэг байдаг. Бид гөр учраас л яг л нэг тийм л бол судалтай тийш яриа үлээ багтаа. Үг дуу зөөтэй тэгэл. Гэрлээ бас би тэрийг бодолгайг байж магтдаг. Бандгаач бас л тэгэж шүү дээ. За би юу ахын юугаа ярих вэ тэгээд. Бандгаа тэр чи дуу зөөтэй л тэгээд. Даваахуу тод манлайг одоо дагааж туслах уяач гэдэг юм уу хийж тойруулгын уячраас ажиллаж исэн гэж дуулсан юм тань. Тий, тойруулах тийм 2 жил болсон. Даваагаа гэж хэд нэг олон мөр ариг төрөл гэж ачиж. 64 жилийн оогоорч 2 4 ариг авлаа. 64-оор нь 2 4 8 ариг авлаа. Тэг чи би даваа мөрний ажлыг тэг энэ мөрн тийм ажил ийм ажил ихтэл бүх ажил гаргалын үзэрт явдаг байлаа. Тэгээд 2005 оноос хойш 6 оноос хойш ононгоо хажууд хамар хашаа бас хэдэн жил явсан. Оноохоос хөрөх юм байвал асуудаг. Оноохчаас харамгүй хэлэнд мэдхийг харамгүй хэлдэг юм шүү дээ. Та ч тэгвэл 2 мундагаас суралцж байсан хүн байна шүү дээ. Тэгэл цаанаас нэг бурхнаас аяа сөвгдлээс юм шиг байна. Тэгээ тэрийг энэ улсуудаар заа зөвлөлөөл эзэрхтэй явна. Тэгээд одоо сүүлийн үед мөрнөө яачны шинжилт ухаантай үед сүүлийн мөрнөө яачны дарим болцсон. Тэгээд онох алдах юм байлгүй байжлах шиг байна. Тэгээд сурна гэж байдаг юм шиг шүү дээ. Одоо өөрөө залуучуудаа зөвлөж хэлээд явж байгаа байлгүй. 2 хүн хоёулаа мөр үйж шүү дээ. 2 хүн хоёулаа хийж байгаа. Сэрэнжавч улсын алдарт. Нөгөөх нь аймгийн алдарт. Аймгийн алдарт гэдэг Ламбаач. Энэ дээхэн үеийн баян цогтын одоо сайн уяачд танаа нутгаас гарсан хурдан хурцааднууд байна. Талаар манай нутгаас одоо сайн уяач нар байлгүй хөл өндөг гэл хүн байлаа. Төр удрах гал Монгол Улсын анхны 10 алдартын нэг. Тэгээд ингэж юм байна. Дамдын сүрэн гэж одоо хүн байна. Тэр дамдын сүрэн гэж хавны адууны охин төлөөс нь гарсаад дугаар улаан хариг дөрөв авлаа шүү дээ. Одоо цэгмдээ уул азраг улруу ихэд хүн байна. Тэр шуургуур азрагных нь хүүхд шуургуур ингээд баян онгорын ламын гэгэнд төрүүлдэг хөр азраг байна. Дамбуж үеэр байна. Батсаахны хонгор азраг байна. Дандаа л тэр зэгэл өгчлөө охин төлөөс гарсан. Одоонод баян цагтаас нэг гоо авч ичсэн. Тэрнээс нь тагсаад тонод. Одоо самдангуй алзангаас чинь моны хөрөнгөөс гарсан хиний хэр мөр шүү дээ. Лусан булдангийн хэр мөрөөдөөс түүхт явцсан мөр шүү тийм ээ. Ганцхан мөрөөр мөрний томцоолонд өргөж гисэн. Манай энэ зэгтээ одоо сайн л та сүүлийн үед бас ирж уралддаг улсууд нь зөөхөн болоод байгаа юм уус.
айхтар юм дуулахгүй л байгаа болохсон. Залуучуудад ирж оролдохгүй гэдэг юм уу яа. Энэ зэгтээс одоо айхтар дуулахгүй л шийдэлдэг. Бид гурав яхаа тэгээд нэг тийм юм дээр дэсэн ч одоо сайн ч байсан муу ч байсан тэрийнхээ манад тоос нэр гэж тоог нэмхэл. Тийм болсооч таах тэгэл. Та ер нь одоо аав тань бол морь үйдэг байсан уу? Манай морь мал үйдэггүй тийм малын зоо. Манай наг зах арядаг гэж морь сайдаг. Би тэр хүнд нэг гар дээр л гар нэг ганцхан төлөн дээр төрсөн л дээ. Тэр ахын дач морийн ундаг байсан. Тэгэл тэр ах тойролгын адууч болоод тэр ахыгтайгаа зөтөөөгөө тэр туслахаар ичсэн. Тэр ах манд тойролгын уяа адуу болдог. Багада хурдан морь хэр унжсэн бэ? За сумор нутгаар бол ариг төрүүлжээсөө. Улсын наадамд айхтарч орлоо. Тэр үед чинь улсын наадамд л байсан. Улсын наадамд айхтарч орлож байгаа. Та хоёр их хурд нөгөө том наадмаас их хурдаас эхлээл явцсан. Ер нь одоо аймаг орон нутгийн чанартай уралдаанаас мөнхөд бодлоо тодманлаа хамгийн анхны хайрыг хизээ авсан. Ямар насны морьор авсан гэдэг. Хамгийн анхныхаа хайрыг одоо нөхөрлийн оюутлын үйлдвэрийн нээлт гэж тийм юм дээр л газар хайрагдуулж. Анхныхаа сумын хайрыг авч сумандаа нэг газар хайрагдуулаа л да. Хойдон сум. Тэгжил эхэлжсэн да. Тэгээд ер нь сум орон нутгийн наадмаас солоо хайргатар авсан. Сүүлийн үед л сум орон нутгийн наадамд оролдож чаддаг. Үсийн наадмууд тахцчдаг, улсын наадамд тахцчдаг. Их морины үүдтэй айл гэж ярьдаг шиг ер нь бол тодманлаа анх морь үйсэн цагаас эхлээл азарганы авшигтай л байсан бай. Тийм анх азаргаа харагдуулаад. Тэгээд тэр ухаан азаргаа би шүтлүүрээ авч ирсэн тэр саадууд харсан юм шиг. Морин тойрол огшилтай тийм азаргаа байсан. Морин тойрол алтан гацсын зээрдгээд зээрд азарганы төлд тийм азаргаа байсан. Уяач хүн их олон эрдэмтэй байх хэрэгтэй мэгч морь нөгөө одоо шинжид таних буюу их морь бэлдэх тухай. За тэгээд нөгөө одоо оюугийн болох юм бол засах эмнэгт онох тухай засалж байх хэрэгтэй, шинжвэч байх хэрэгтэй. За тэгээд сайн одоо бридер буюу үржүүлэгч байх хэрэгтэй. Гэл ингээл олон зүйлүүд байна л. Та түрүү сая морь уух тухай, шинжих тухайд болсон. Морь одоо нөгөө үржүүлэгч бай, сайн бридер буюу сайн адуу бий болгох тухайд одоо бүгд байна. Хэр анхаарч байна вэ? Яхаа тэгэл сүүлийн үед 2-3 цэвэр азарга байна. Тэгээд энэ жил одоо анхныхын төл зүүн бүсдэж эрлиз дааганд нэг дааг төрүүллээ. Монгол дааганд нэг дааг төрүүллээ. Зүгээр яхаа зүгээр өөрийн адуунаас бол одоо Сүхбаатарын зүүн бүст анхаагийн бормор миний онгомор харагдсан. Ховдод бас онгом 4 адуу маань харагдлаа. Энэ жилийн үед онгон 5 адуу маань харсан. Тэгэхээр адуу маань бас сая зөвл тал руугаа явсан бол л гэж боддог шүү дээ. Өөрийн өөртөө зөвл явах шиг байна. Манай адууны суурь чинь бол яг морин тойролгын тогрооголтор алтан гац адууны суурьтай. Тэгээд тэрэн дээр Сүхбаатараас ганц нэг хүү авдаг байсан. Тэгэл ер нь тэргээр нь дотор нь явж байгаа л алтан гац тогроо хоёрыг дотор нь олж авчихвал шинцэг ядуутай болсон даа. Та бол олон сая азар унжсэн. Тэдгээрийн төлүүд бол бас бие бие. Одоо ер нь сая уйчээс азаргуудын төл ер нь азар болгоных шүү биш үү? Морь хурдан байгаа жилүүдэд ажил үйлс бүтэмжтэй сайхан байдаг юм аа гэж үеч ярьд юм. Морь нь хурдан байхлаар ажил үйлс нь өтөд байгаа юм уу? Эсвэл ажил үйлс нь бүтэмжтэй сайхан байгаар тэрийн дагаад морь хурлаад байгаа юм уу? Ажил үйлс нь бүтэмжтэй сайхан байхад морь нь хурдлаад байгаа болох шүү дээ. Тэ? Ер нь юм сайхан цаанаасаа тэгшрээд ирэхтэр юм болгон сайхан тэгших юм байдаг юм болов гэж боддог. Тэрс ганцхан морь хурдлаад бүх юм бүтээд ийн гэж байна. Ерөнхийдөө цаанаасаа л нэг сайхан өгөгдлөн таарсан ажил үйлсэн сайхан өдөр яваа хүний ямарлундаа хүртэл сайхан явах гэх тийм ээ. Тэгж л боддог шүү дээ. За хоёр хүү ер нь хэр санаанд хүртэл морь үйж байна вэ? Ойх манай хоёр хүү бас оролдлоготой. Зүгээр энэ жип бол бас сайтайхан тавиадах шиг. Дамбаач манай дамбаа сайн тань гэхдээ ирж би ч бас мал дээрээ байчаад тэнд малдлын хааж тавьчихдаг хүүгээ. Бас нэг нь байж явахгүй болохгүй. Ойрхон шиг. Тэгээ яг ингээд орж ирээд бас адилхан утгалдаад уйлс гайгүй ихэр биш үү. Мөрөө нэгт ч бүх юмаа золиослж ижил амжилт гарч штэ тэр ч тийм. Ганцхан тэрэндээ л хамаагүй маа зориулж иж.
багийн хөдөлмөр болчих баг тийм. хобби маягаар үйдэг байсан бол одоо тэгж Байхгүй болц тийм. Намар наадмын дараа тавьчихад л өвөлнг усын гаргачаал хавар авчираад уралддаг байсан үе өнгөрчөд байгаа чи. Одоо чинь мэрэгжлийн шахуу болцсон. Тэгэл хин илүү сайн хөдөлмөрлөж чадчих чинь тэрний мөрөл сайн тавьчих эхэлж шүү дээ. За тэгээд энэ удаагийнхаа ярилцлагыг энэ хүрээж арга энэ удаагийн ярилцлага гэж тодтогч байгаа шүү мөхтхаа. Тэгээд дараа бол дахин уулзна. Ер нь би тантай бас дээд насны уяс ойлго гэдэг сэдвийн хүрээнд жоохон дэлгэрүүлж ярих бодолтой байгаа. Бидний урьдаа хүлээж авч студид маань хүрэлцэн ирж сайхан хөвчлсөн танд баярлалаа. Хурдан тууртын босоо цагаан хямрт өөр удмаараа үнэн хийгдэж яваарэ гэсэн бэлэгтэй өрөөлөөр энэ удаагийн ярилцлага жаргаая. За эрүүл өдөр шиг танаа хамт олон ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Үндэсний ус соёлын дээдлэгч Дээдэш компанитай хамтран хүргэдэг Эрдэмт байж дэрэмгийн хөлгүүд сурал нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрлээ. Манай энэ удаагийн зочин Төв аймгийн Баян цогц сумын харьяат Монгол улсын Тодманлаа байж Дашторжийн мөнх хот байлаа. Үндэсний өв соёлыг дээдлэгч Дэдиш